Өмнө говь аймгийн 70 залгад хатнаа хурцээ ирсэн байна. За 2-р сарын 1-ний 2-3-ны өдрүүдэд за 70 залгад хатнаа химээ уламжлалаа соёлыг түгээн дэлгэрүүлэх, за химээг дагсан аялал жуулчлал, спортыг хөгжүүлэх, за химээчд малчлаа дэмжих, химээ сүргийг өсгөж үржүүлэх, за түүнийг дагсан ашиг жимийг нэмэгдүүлэх зорилгоор Өмнө говь аймгийн 70 залгад хатнаа 25 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа 16 төмөн тэмээний баярын арга хэмжээндээс сэтгэлд нэвтрүүлэг бүтэн үзэгч таарах нь бүрхэд бэлэн болоод байна. Хэйтэн зоотой Азийн Монгол орны хаан Ачиттенкийн заяатай ард түмний шүтэн болсон Ахтуурын сайхны хаан ард талын сэлгэр өндий дээрээс нь ард түмнүүдийн уламжлалж ирсэн ариун сүргээ дээдэж гэрсэн алтан говийн үзэгдэн тэмээ сүргээ өсгөж ирж 16 түмэн тэмээнийх баяр ёслолоо хийнэ гэж өдөр тум даврыг нь гаргаад уртаан тэмээтэй нутаг тайван тэмээтэй айл тансаг тэмээн дээрээс нар ойрхон тэргэл говьос хүсэл саруулхан гэлцдэг. Тэнгэр газар хоёрын дунд амтан байгаль бүтэхтэй тэмээ говь хоёрыг ижилсүүлсэн нь гайхамшиг гэлтэй. Тэмээ. Тэмээ говь хоёрын хараа алдам уудам тайвахныг юутай зүйрлэгсэн бэлээ? Элсэн говийн хөлөг гэгддэг хоёр бүхт тэмээ бол говь нутгийн нэгэн чимэг. Уугаад гарвал бэлчээрээ чимдэг. Усанда байвал сүргээ чимдэг, уяанда байвал хотоо чимдэг, унаад гарвал эзнээ чимдэг тэмээ гихч амтан 12 жилийн шинжийг нэг биедээ багтаасан гайхамшигт тэнгэрийн амтан тэмээ эрдэнэ. Тарвагийн тэнгэрлэгэн дээр муян заяа дэлгэж бутын тубдаа соттон турсан бурхнаа заяасан хишигтэйхэн дурсан буурн зүргийн тэргүүнтэй тэмээ зүргийн хариулж байдаг тэнгэрлэг сайхан тэмээ чидийм хаан онгод тэмэрлэн дүүрэн байд отчиг тэмээ зүргч нь өсөж явахын өлдий төө ерөөлийг өргөн барьж айлтгая. Дэлхийд ховортсон хос бүхтэй тэмээний удмын санг хадгалж үлдсэн цөөн орны нэг нь Монгол улс. Тэр дундаа улсынхаа хамгийн олон тэмээтэй нь Өмнө говь аймаг. Монгол улсад 2023 онд 473,900 толгой тэмээ тоолуулсны 3/1 нь Өмнө говь аймгийнх юм. Тэд өдгөө 160,000 шахам толгой тэмээ тоолуулж улсдаа хамгийн олон тэмээтэй аймаг болжээ. Хос бүхт тэмээг хайрлан хамгаалж өсгөн үржүүлэх нь зөвхөн манай улс говь нутгийн төдийгүй дэлхий дахны өмнө хүлээсэн үүрэг бас хүү хариуцлагатай асуудал болоод байна. Энэ хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагаас 2024 оныг олон улсын тэмээ хамгаалах жил болгон зарласан.
Өмнө Говь аймаг анх 1997 онд тэмээг өсгөн хамгаалж, тэмээний соёл, спортыг хөгжүүлэх, тэмээ малалгааны арга ухаан, зан үйл, ёс уламжлалаа өвлөх, түгээн дэлгэрүүлэх, орон нутгийн иргэдийн орлогыг нэмэгдүүлэх зорилгоор тэмээний баярыг зохион байгуулж эхэлсэн. Түүнээс хойш тасралтгүй тэмээний баяраа тэмдэглэсээр 2016 онд тус аймаг 1000 тэмээ бүртгүүлж, дэлхийн Гиннесийн дээд амжилтыг шинчлэн тогтоосон түүхтэй. Өдгөө Өмнө Говь аймгийн тэмээн сүрэг 160 мянга буюу 16 түмэд хүрснээр энэ онд 16 түмэн тэмээний баяр 2024 хэмээ нэрийдэж, Говь нутгийн бахархал болсон тэмээн сүргээрээ омогшин бахархаж, тэмээ тэмээчин хоёрыг алдаршуулж байна. Ингэснээр тэмээ бүхий иргэд орон нутгийн хөгжлийг дэмжих аялал жуулчлалын ууган ивент Түмэн тэмээний баярыг 25 дахь удаагаа тэмээний улсын алдарт уяачтай болсон онцлогтойгоор тэмдэглэлээ. Уг баяр 2017 оноос эхлэн байгаль орчин аялал жуулчлалын яамны өвлийн ивент арга хэмжээний жагсаалтад албан ёсоор орж жилээс жилд цар хүрээгэн тэлсээр өргөн дэлгэр зохион байгуулагдсан юм. Энэ удаад 7 аймгийн 20 гаруй сумын тэмээчид 400 гаруй тэмээтэй дотоодын 8500, гадаадын 120 гаруй жуулчин, зочид төлөөлөгч хүрэлцэн ирж оролцлоо. Өнгөрч байгаа туул ажил 2023 онд Өмнө Говь аймаг Өмнө Говь чууд маань одоо улс орныхоо эдийн засгт их хөв нэр оруулсан юм жил байлаа. Тэгээд нутгийн шимэрийн хөтөлбөрөө аймгийн цэцэг дарга мөрийн хөтөлбөр бол амжилттай хийгдэж, за эрүүл мэнд боловсролын салбартаа нэлээ төлхөө анхаарч төрийн албан хаачдынхаа цалин нэмэгдүүлснээрээ дутагдталтай байгаа багш нарынхаа өснөө одоо нөхөж дууслаа. Дутагдталтай байгаа эмч нарын одоо нэлээ одоо эмчийнхээ оронтойг нөхсөн ийм жил байлаа. Туулаа жилд улс орондоо улсынхаа төсөв төвлөрүүлэх ёстой улсад төвлөрүүлэх орлогоо 465 тэрбум төгрөгийг одоо бүрдүүлж 100% төвлөрүүлсэн ийм амжилт гаргалаа. Тэгэхээр одоо улсын төсвийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлсэн одоо уулуурхайн одоо компаниуд, аж ахуйн нэгжүүд, ард иргэд нийт одоо хүмүүстэй улсынд талархлаа илэрхийлье. Ингээд энэ одоо оны төгсгөл дээр бас тэмээ маань Монголын хэмжээнд тэмээ өслөө. За нийт одоо дэлхий дээр 2 хүхтэй тэмээ 1 сая орчим байдаг. Тэрний одоо 50% нь бол Монголд байдаг. Тэгээ Монголын тэмээний одоо 30-40% нь бол Өмнө Говь аймагт байдаг. Тэгээд 16 түмэн тэмээний баяр гэдэг одоо хийж байна. Цаашдаа бол энэ тэмээгийн өсгөж тэмээний одоо ноос сүүний үн нэмэгдэж байна. Тэмээний ширийг бас авдаг. Өвөрөнгөө аймагт одоо сайхан арьс ширний үйлдвэр тэмээний шир өнгөөдөд байсан бол одоо бас 70 мянган төгрөөр авъя гэсэн ийм саналд хэрэлж байгаа юм байна. Тэмээний уралдаан бол одоо хангайд бол морь урддаг шиг одоо өвөл бол тэмээ ховд бол тэмээ маш ихээр уралддаг. Зарим суманд бол одоо 100 уралддаг морины тооноос өвөл уралддаг тэмээний тоон бараг олон юм байдаг. Тэмээ гэдэг бол жилийн 4 үйлрэлд сүүгээр тасалдгуу тийм амтай. Жил өнжиж ботголдог. Тэгээд зуны халуунд сүүгээ өгдөг, өвлийн хөтөнд сүүгээ өгдөг. Хэр варгийн зуданд бол одоо төсвөртэй. Тэгэхээр одоо маш их ашигтай амтай. Одоо манай говьчуудын одоо хамгийн их одоо хайрлж хүндэлдэг амтны нэг бол одоо тийм ээ. Хамгийн одоо нэг одоо хэлэх ёстой зүйл бол энэ тэмээ уйдаг хүмүүсийн цол зэргийн асуудал байгаа. Тэгээд энийг бас их хурл Монгол улсын ерхийлэгчид одоо маш олон удаа бид нар тавьж ирсэн. Тэгээд энэ тэмээний одоо алдарт уяач гэдэг цолыг одоо албаноос өглөө. Тэгээд баяр наадмын тухай хуульд ороод албан ёсоор бас одоо ерхийлэгчийн зарилгаар засгийн газраас бас энэ шагналыг цаашдаа өгдөг болох баха. Тэгээд хамгийн их одоо тэмээг хурдлуулж байгаа хурдан тэмээтэй Баян Онгорын аймгийн нэг тэмээ чинь Өмнө Говь аймгийн нэг тэмээч хоёр анхны тэр алдарт цол явсан. Монголын хооны тард иргэдэд за өмнө говьчууд да энэ говийн бүсийнхэндээ одоо өгтөн ирж байгаа модон луу жилдээ одоо юу санс эсвэл үсэл нь биелж байх болтугай. За өмнгийн шаргал говийн одоо ард түмний
нэрийн өмнөөс нийт монголчуудаа сар шиндээ сайхан шинэл жилгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан байхын үлзэтэй хөрөлийг өргөн дэвшүүлье. За үлгийн ажилчлалыг хөгжүүлэх төлөвлөгөөнд бол сая ховд амьт зохион байгуулагдсан мөнгөлөг шагшуур өмнө говь зохион байгуулагдах тэмээний баяр гэх мэтчлэн ивэнтүүд маань орсон байж байгаа. А үүний хүрээнд бас бид нар өвлөлт эрх жуулчдын тий эрх таатай орчин бүрдүүлэхээр жуулчны баазуудын одоо цахилгааны асуудлыг хөнгөлөх асуудал мөн одоо зочд буудлуудын одоо хөнгөлтөө үнээр үйлчлүүлэх гэх мэтчлэн арга хэмжээнүүдийг батлуулсан байж байгаа. За 2023 онд бид нэр 650 гаруй жуулчин 1000 жуулчин авчирсан байгаа. Тэгэхээр 24 онд бас бид нэр энэ тоогоо бас баттгаж ажиллахаар ажиллаж байна. Аймаг бүр өөрийнхөө онцлогт тохируулсан үлийн ажилчлалыг хөгжүүлж байгаа шүү. Тэгэхээр жишээ нь Өмнө говь аймгийн хувьд үйлчлэх салбарын одоо яг аялагч жуулчдыг хүлээж авах боломж нь хэрэг юм бол. Ер нь бол Өмнө говь аймгийн хувьд бол бас боломжийн хил орчмын ажилчлалыг нээхээр ажиллаж байгаа. Энэ хүрээнд бас жуулчин хүлээж авах боломж тий. Жуулчин хүлээж авах одоо даацын асуудал дээр бас бид нар ярьж байгаа. Мөн одоо зам дагуух төр буудлах цэгүүд, отоглох цэгүүд гэсэн ажлуудын газрын асуудлыг шийдэж төр хувийн эмчлэлийн түншлэлээр бас тоог нэмэгдүүлэхээр бас ажиллаж байна. Улирал хамаарахгүйгээр жуулчид бол маш ихээр ирдэг болсон байна. Тэгэлгүй яг бид нарын одоо Монгол улсад зорьо ирж байгаа жуулчдын 30% нь бол өвлийн улиралд ирж байгаа. Тэгэхээр бид нар бас энэ өвлийн улиралд ирж байгаа жуулчдынхаа тоог нэмэгдүүлэхээр бас бодлогоор одоо төлөвлөгөө гаргаж нэг дороос тий сурталчилж ажиллахаар бид нар ажиллаж байна. 95 онд өдөр анхны тэмээ хийлэг хийгээд тэг 97 онд анхны тэмээний үр цэвэр суун зохион байгуулж ирсэн. Тэгэхээр өнөөдөр ингээд оролцоо нь хамаагүй олон болсон байна. Тэмээчд нь илүү чадртай болсон байна. Хурдан тэмээчдийнх нь одоо амжилт нь өндөр болсон байна. Түүнээс гадна ингээд сүрэс гарч байгаа бүтээгдэхүүн бол өнөөдөр хүмүүс их өргөө хэрэглээ болсон байна. Хамгийн чухал нь өнөөдөр 2024 онд бидний анхны зохион байгуулалтыг хийж өссөн. Анхнаасаа бид нар зарласан нэг зүйл бол тэмээнд олон нийтийн анхаарлыг хандуулах зорилго байсан. Энд чинь одоо дэлхийн анхаарал төрч байна. Дэлхийн одоо олон үндэсний нэгдсэн байгууллага нэгдсэн байгууллагаас тэмээний байрыг одоо тэмээний байр суухад тэмээг 2024 оны тэмээний жил болгон зарлаж байна л да. Тэгэхээр дэлхийн нийтлэр нь тэмээний тухай анхаарья. Ягаад гэвэл тэмээ өөрөө дэлхийн олон орны хүмүүс амжиргааны хэрэгс болсон байна. Ундагаас олон жил ундаг байсан бол өнөөдөр бол мөнгөний сүв, ноос, ноолор тэгээд дэс одоо энэ хурдан тэмээгээр тодорхой хэмжээний орлогыг малчин иргэдэд нутгийн иргэдэд хүргэх тийм бүтээгдэхүүн болсон байна л да. Яваас энэ цаашаа ингээ хөгжих боломж нь нүүвтэй холбоотойгоор ингэж гарч ирж байна. Энэ хамгийн чухал байна дээ. 16 Түмэн тэмээний баяраа тэмдэглэж байна. Монголын одоо тэмээ сүргийн цөм болсон одоо үлгийн нутаг. За, ер нь бол сүүлийн жилүүдэд манай тэмээч тэмээ амлаж байгаа иргэд маань тэмээнийхээ одоо үржил ухсааг сайжруулах цаашлаад одоо тэмээтэй холбоотой үнэт зүйл өв соёлоо сурталчлах ийм ажилт бол нэлийн өргөн талаас та иргэд малчнаа оролцдог болсон. За, Монголын тэмээ соёл урлагдааны холбоо бол яг энэ чиглэл рүү одоо маш идэвхтэй ажиллаж эхэлж байгаа. Сүүлийн 2 жил бол манай холбоо шинжлэхтэй зохион байгуулагдсанараа одоо бусад аймагуудад зохион байгуулж байгаа, өргөн дэлгэр зохион байгуулж байгаа. Тэмээний соёлтой холбоотой, өв соёлтой холбоотой, дээрээс нь уралдаантай холбоотой энэ ажлуудыг бол анхааралтай хандуулж одоо нэлээд ихтгэлэн оролцож байгаа. Ер нь бол тэмээ өөрөө өвөл одоо идэрсэн хүүтэнд ид таван гүцсэн их шахан одоо бүх шинжэнд гүцсэн байдаг. Тэгээд сүүлийн жилүүдэд бол тэмээчд маань тэмээгээ одоо урлуулах тал руу тэмээнийхээ уралдаан чанарыг сайжруулж ажиллаж байгаа. За, тэмээ бүхий Монгол улсад нэг 10 гаруй аймаг байна. Өргөх нарны туяанд уусан ижилсэн эрдэнийн сүрэг уудам нутгаран дархан бичсэн ханийн хизэн хүрэн гадарлан Түмэн тэмээний баярт говь алтай, дунд говь, өвөр хангай, баян хонгор, төв, дорн говь зэрэг аймагуудаас гадна хөрш зэрэгэлдээ бүгд найрамдах хятад ард улсын Алшаа аймаг болон Сэхэ Бомтын удирдлаг, малчид, тэмээчдийн төлөөлөл хүрэлцэн ирж оролцлоо. Баярын үеэр зохион байгуулагдах хөтөлбөр, арга хэмжээ, уралдаан тэмцээнүүд ч жил ирэх тусам тоо цар хүрээгээ тэлж 20-од хөтөлбөртэй болон өргөжжээ. Уралдаан тэмцээнүүдэд оролцогчид дор бүрнээ бэлтгэлээ базааж хүсэн хүлээдэг болсон талаараа мөн үеэр хөөрөлдөж байсан юм. Өмнө нь
аймагт зохион байгуулагдж байгаа Төмөн Тэмээний баяр 25 дахь жилдээ зохион байгуулагдж байгаа энэ арга хэмжээнд таны хувьд хідэн тэмээтэй хүрэлцэн ирж оролцож байна. За тэгээ зориод ирсэн маш олон аялагч, жуулчид, залуучуудад цааргалгүй бас тэмээгээ унуулж, танирхуулж авах шиг байна. Зааж сургаж авах шиг байна. Тэмээний соёлыг түгээх ажилд нэлээд өтөвтэй оролцож авах шиг. За баярлалаа. Тэмээчдийн баярын дүргий. За манай аймгийн одоо брэнд болсон жил болгон болдөг энэ уламжлалт Тэмээний баяртай одоо жил болгон манай баян талаас минь Наранбагаас ирж оролцож байна уу. Тэгээ манай багийн тэмээчд төр нь баг бүгдээрээ ирсэн. 30 тэмээтэй ирсэн. Тэгээ манай багийнхан маа нөгөө тэмээгийн онлог адилхан сүүлийн жилүүдэд өв уламжлал хадгалж чи. Багаас нь онлог адилхан унад сургууд нөгөө намхруулд. Тэгээ одоо чи бүгд сайхан ундаг ачдаг юм тэмээнүүд ирсэн байгаа. Тэгээ энийг нөгөө бид нар он зөвдлөс тэмцээнд оролцохоос гадна энэ нөгөө Монгол хүмүүстээ ялангуяа сүүлийн залуучуудаа энэ нөгөө тэмээнийх онлог адилхааны талаар ярьж тэр залуучуудаа одоо хот өдөнөөс ирсэн тэмээ унж үзээгүй хүмүүс их олон ирж байна. Энэ залуучуудаа л энэ хамгийн гол нөгөө өв уламжлаа таниулах ийм л зорилготой ингээд тэмээгээ залууч ууны гэсэн болгонд нь унаж талбай тайруулах, унц зураг ахгуулах, гэр бүлээр зураг ахгуулах гэсэн юм л болж байна да. Тэгэхээр бүхэнд Өмнөгов аймгийн 70 залгууд хотно 25 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байгаа. За Төмөн Тэмээний баяр дээрээс мэдээ сурвалжлах хүргэж байна. Энэхүү баяр арга хэмжээнд хэддэг жилдээ оролцож байна. Баярын арга хэмжээнд оролцож байгаа сэтгэгдлээсээ хуваалцаач. Аль сумдын аль багийн оролцогчд вэ? За Төмөн Тэмээний баярт л бас 3 дахь жилдээ оролцож байна. За энэ удаа бол бас их бэлэг тэмрэлтэй сайхан одоо Тэмээний баяр болж байна. Ягаад гэвэл бас Өмнөгов аймаг бол алдарт уяачтай болсон Монгол улсын. За тэр тусмаа баян талаасан бол бас Монгол улсын алдарт уяачтай болсон. Ингээд Тэмээний одоо уралдаанд оролцож байгаа нийт иргэд хөдөлмөрчдөө баяр хүргье. Бас өөрөө бас нилээд бас хүртээмжтэй бас оролцоотой гэж оролцож байна. Манай сум бол одоо Монгол орны өмнөд хязгаар алдарт одоо борцгийн говьгод жинхэнэ л одоо говь нутаг Тэмээний өлгийн нутаг юм сайхан нутаг байдгаа. Тэгээ өнөөдөр одоо бас Тэмээчтэйгээ нар хамжаандгаа сайхан орж байна. Тэгээд өнөөдөр бас Тэнгэр хангай ивэсэн бас нар хурдтай ширсэн юм сайхан налгар сайхан юм өвлийн сайхан өдөр байна. Тэгээд говьчууд бидний одоо бахархлуулсан Тэмээн сүргээ өсгөж хайрлаж одоо үрд зэрэгтэй одоо ингээл үе уламжлал авч явж. За Төмөн Тэмээний баярт бол бас баян лачууд нэлээ өргөн дэлгэр хүрээтэй бас оролцож байгаа. Нийт бас Тэмээчтэй нэлээ өргөн жагсаал бараад улан одоо хурдан тэмээ за сайхан бас гэсэн бүрэлдэхүүнд бас өргөн бүрэлдэхүүнд за өмнө нь бол бас жил болгоо энэ тэм арга хэмжээндээ бас тогтмол оролцдог сумд энийг. За манаас маас бол бас энэ жил одоо Монгол Улстай анх удаа одоо улсын тэргүй яач мөнхтүүлийн мөнх ингээд одоо тэргүй яач бол авсанд бол их баяртай байгаа. Энэ нөгөө өнөөдрийн арга хэмжээнд Өмнөгов аймгийнхаа энэ говьдоо энэ хойц үйдэн тэмээн соёл өвийг хадгалан үлдээх зорилгоор бас сум орнотхтойгоо хамтраад бид бас тэмээчтэйгээ хамтраад миний хувьд бас 20 гаруй парадны тэмээ ачиж авч ирээд өнөөдрийн бэлдээ сайхаас танд оролцуулахгүй явж байна. А миний хувьд бол одоо ууланд заавал говьд биш ууланд тэмээ өсгөх зорилготой. Одоо бас тэмээс рүү өсгөж говь гурван сайх уул эрдэн цагт хайрхандаа бас тэмээс рүү өсгөж тал дээр болдгиймаа гэдгийг бас харуулж байгаа. Тэмээс рүү өсгөөд 20 жил тэмээ маллаа. Тэгээ явж байна. Энэ арга хэмжээ сайхан болж байна. Яг одоо би сайхан Монгол үндэсний дээл хувцараа гойсон за бас Тэмээний уралдаанд оролцож байгаа оролцогчдын сэтгэлээс хуваалцах гэж байна. Тэгэхээр Төмөн Тэмээний баярт оролцож байгаа сэтгэлээс хуваалцаач хэддэг жилдээ оролцож байна. Аль сум юм болчиход үлээ. Төмөн Тэмээний баярт энэ жил Төмөн Тэмээний баяр болж байгаа. Төмөн Тэмээний баярт энэ жил оролцож байна. Урд жилүүд нь оролцож байсаа. За энэ жил их хайртай хүн олон газрын тэмээчд ирсэн байна. Тэмээ болон сайхан авцарсан байна. Цаг сайхан газрынхан сайхан байна. Жаахан чангын жил хүүтэн болох дээр бас янз янз зэйл байх шиг. Тэгээ энэ жил цагаар их хайтайхан өрөнд дулаахан өдөр таарлаа. За гэргийн хувьд одоо үндэсний дээл хувцаараа та хоёр ижилсэд маш сайхан гоёсон байна. Энд байгаа бас маш олон зорж ирсэн аялагч, жуулчдын бас нүдийг бас баясгаж чадчих юм. Тэгэхээр тэмээгээрээ гоёсон. Яг одоо уралдаан тэмцээнд оролцох гээд хүлээж авах шиг байна. Мал маллаад 27 жил болж байна. Тэгээд энэ жил Төмөн Тэмээнийхээ баярт зарж ирж оролцож байгаа. За нөхөр өртөр энэ тэмцээнд оролцох гэж ерөөсөө маш их ингээ сүүлийн нэг жил бол үнэндээ нэг сар бол айгүй маш эрчимтэйгээр тэмцээнтэй бэлдсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бол энэ тэмцээндээ орохын тулд бид
бэлэн одоо энэ тэндээс хувцсанаар сураад авсангүй. Ерөнхийдөө бол бүх юм өөртөө игээ тэмээгийн гойсон зүйлээ ч гэсэн ерөнхийдөө бүгдийг гараар ойж өөртөө оролцож байгаа малгай төрлөө бүх юм бол өөртөө сэтгэлээ шингээж хийсэн байгаа. Тэгээд маш олон хүн хөрөлцөж ирсэн байна. Тэгээд тэнгэр нар нь бас тэтгсэн сайхан өдөр байна. Олон хүмүүс зураг авах үү гэж байна. Оо тэгсэн штэ хамт зурга даруулчи тэмээний чи хажуу зурга даруулчи гэд маш олон гуйсан бас харин тийм энэ жил ерөнхийдөө Монгол орон тэр хаяараа жоохон цас цуудын шинжтэй байгаа. Тэгтээ малчин бид нар ерөөсөө энэ байтгай миг л даваад гардаг. Монголчууд өөрсдөө тийм ар түмэн штэ. Тэгээ тийм болохоор баяртай хүртэл орохтаа үнэхээр сэтгэл гаргацгааж байгаа бүгдээр манай малчид ерөөсөө бүгд тиймдээ ер нь хичнээн наан унтах нойроо хогсолж ийсэн ч гэсэн хичнээн их ажилд байсан ч гэсэн тэгээд орын гэсэн юмдаа бол нойр халгүй сэтгэл сэтгэлээ гаргаж байгаа. Манай хонь хургалаад эхэлцээ. За дорноо гаргаарай. Зорж ирсэн зочдын анхаарлыг илүүтэй татаж байсан нь Тэмээн Поло. Тэмээн Полог Монголд нэвтрүүлж хөгжүүлж байгаа анхдагч нь Өмнөгов аймаг юм. Мөн Тэмээний баярын бас нэг анхаарал татдаг зүйл нь шилмэл буур, шилмэл инг, Тэмээтэй сайхан хос, хурдан ат, тайлаг, торомны уралдаан, ойрын зайн буйха тэмцээнүүд, ингний айрагны баяр, ингний сүүн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа, урлаг соёлын тоглолт, Тэмээний ноосон эдлэл бүтээгдэхүүний загварын шоу болон шилдэгүүдийг шалгаруулах зэрэг арга хэмжээнүүд 3 өдрийн турш болж ирсэн зочдыг даарах бас уйдах завгүй байлгаж чадлаа. Аа сайхан байна. Энэ 16 мянган төмөний баяртай оролцлоо. Монгол улсын цалаа аваад тэмээнүүд маань их хурдан байна. Хоёр ат нэг хоёр ирлээ. Торм төрүүллээ. 9-р оролцож байна. 9-р оролцож 7 төрүүлж хоёр ам хөөцүүлж байна. Санууд л ингээд 16 дүн түмэн Америк маягт торм төрүүлсэндээ бас баяртай бай, сайхан байна. Эндээс харах нэ говийн монголчууд тэмээг зөвхөн унаж эдэлсэн төдийгүй. Та бидний харж байгаачлан урлагаар учирлан зорьсон олон тал бүрээс таниулж байгаа нь гайхалтай. Тэмээг их сүрдэм тэнгэрийн амтныг магтан дуулсан уран бүтээл дуу дуучид олон. Тэнгэр говийн шаргал хоолой тасралтгүйгээр ишгэлсээр чихнээ сонсголонтой цээжнээ омгшуулж байлаа. Тэмээтэйгээ байсан цагт тэргэл говь уянгаар дутхгүй. Тэмээтэйгээ байсан цагт тэнгэрлэг энэ нутаг жаргалаар дундрахгүй. Тэргэл говийн эзэд тэнд очсон хүн бүхэн хос бүхт тэмээгээрээ бахархсан өдрүүд үргэлжилсээр. Тэмээчэд малчтын авхаалж самбааг сорьсон эмнэг тэмээг бугуйлдаж барих, сургах, орооч унгах, буйлах, зогдор хяргаж бурантаг томох, бурантаглах, тэмээнжин ачаалах, тэмээнжингийн цуваагаар зэрэг үзүүлбэрүүд багтсан нь 16 төмөн тэмээний баярын эргэн тойрондох үйл ажиллагааны голлох онцлог байсан юм. Энэ жил бид хүмүүс бас хугацааг нь 3 сард болоод байдаг арга хэмжээг 2 сард болгосон. Одоо ер нь 2 сарын 1, 2, 3 гэдэг өдөр Өмнөгов аймагт тэмээний энэ төмөн тэмээний баяр арга хэмжээ явал жил болгон цохон байгуулагдана. Энэ өдөр бол хөдлөхгүй. Олон улсын жуулчд болоод үзэх гэсэн хүмүүсийн ажлын төлөвлөлт бүхэл зүйл дээр хугацаа чухал байдаг. Тийм учраас энийг хугацааг бол ингээд одоо юу гэдэг шийдвэрээ гаргасан багаа. Үе одоо дамжин олон жил ингэж тэмээ малж, тэмээнийхээ өв соёлыг тээж ирсэн малчтайхаа урам зориг өгөх, энэ соёлыг тээж яваа, авч яваа хүмүүсийг урамшуулах. Мөн тэмээгээр дамжуулж эдийн засгийн хөшүүргийг хийх. Энэ одоо Өмнөгов аймагт өнөөдөрхөд одоо сул буудлын сул ор байхгүй байна. Өөр одоо гэр баазууд бүгдийг бид нар нээж ажиллуулж байна хэдийгээр өвөлчихсэн. Гэх мэтлэнгээр Өмнөгов аймаг нэг одоо юу гэдэг 100 гаруй сая төгрөг энэ арга хэмжээг зохион байгуулсан боловч Өмнөгов аймагт орж байгаа эдийн засгийн өрөөгөөж нь 400-500 сая төгрөгийн өрөөгөөж одоо худалдаа авагч нарын ирсэн жочтын ингээд бий болдог ийм уламжлалтай. Би Өмнөгов аймгийн Баяа уусан байрат Бацкин сан байр гэж аймгийн алдарт байж хүм байна. Тэгээ өнөөдөр энэ сайхан том ноодонд тэмээ нэг тэмээ маань төрүүллээ, нэг тэмээ маань ам үзүүгээр орлоо харигдлаа.
Тэгээ маш их сайхан баяртай байна. Амжилт маань миний дүүтэй бол салшгүй холбоотой. Тэгээ миний төмөөг хөвж оролдуудаг бүр өдөрч дүү. Тэгээ маш их баярлж байна. Тэг өнөөдөр энэ сайхан надад нутаг орныхоо нэрийг аав ээжийн нэрийг орон нутгийнхаа нэрийг гаргаж байгаа их маш их баяртай байна. It's very great. Би бол ингэж ирэх гэж 4 жил хүлээсэн. Тэгээ ингээд ирсэн. Яг ирэхэд бол яг юу гэж хэлэх юм мэдэхгүй. Надад бол үнэхээр гайхамшигтай байна гэж хэлээ та гэж. Би бол анх удаа Монголд ирж байгаа юм. Гэтэл энэ бол анх удаага би өвөл Монголд ирж байна. За, Тэмээний баяр үнэхээр сонирхолтой болж байна. Тэгээ бид нар бол өөрсдөө Монголд үнэхээр хайртай. Монгол хүмүүс бол тийм нэг бусдыг татах чадвартай байдаг юм аа. Тэрэнд нь олж ингээд байнга ирдэг юм аа гэд 2018 онд эрэгтэй нэг цуг айлд явсан хөдч нь болохоор ийм Тэмээний баяр байдаг юм аа гэж бидэнд хэлжсэн. Тэгээ бид нар ингээд Тэмээний баярын тухай олон юм төр агентлагуудаас судалж агаад гэдэг юм ингээд сонгоод энэхүү аяллаар ирсэн. Тэгээ миний өөрийнх нь дуртай амт бол миний авирын дуртай амт бол тийм ээ. Тэгээ би энэ хэрэг ингээд ирэхийг бол аягүй хүссэн 2020 онд ирэхийг хүссэн болооч ковид гараад ирч чадаагүй гэд. Ийм өмнө гоёхоо өмнө гоёо бол тэгээд ажлынхаа амралтаар баяр тэмээнийх баярын үзэ явж. Тэгээ ар өөр Монгол яхан дуус бүгдээрээ сайхан өвлж байна уу? Таатай сайхан. Одоо энэ сайхан томон тэмээний баяр наадмаар болж байгаа. Ташрамаа танай тэмээний Төрч тэмээний уралдаан тэмээ мөмгийн наадмаар одоо танайхаас манайхтай ямар өөр адилхан зүйл байна уу харахаар ирсэн юм аа. Тэгээд баяр сайхан болж байна. Сайхан байна. Одоо тэгээд хоёр улсын энэ тэмээ үйлс хөгжөд одоо харилцан ингээд л нэмэр болно даа баяа энэ да. Сайхан байна аа. Сайхан баяр байна. Би ар Монгол өвөр Монголд ар Монголд тэмээний хурдан тэмээний үзэхээр зорж ирсэн юм аа. Сайхан байна аа. Наар надад нэг гоё болж байгаа. Гоё болох нь. Би ял өөрөө мод тамийн сонирхолтой тамаа үйдэх өвөр Монголын. Таар Монголын тамид одыг хурдан тамаа үзээ. Харъя. Чигээд ирсэн. Манайны хувьд л ингээд өчнөө олон олсод ингээд тэмээний баяр арга хэмжээнд оролцож байсан боловч хизээч энэ ч одоо үзэж байгаа шиг тийм арга хэмжээ, тийм активности буюу одоо тэмцээн уралдаан төрлөд байгаа шүү дээ. Тэрийг бол хизээч ингэж харж байгаагүй. Үнэхээр гайхалтай одоо үүр хэш аргагүй байна. А гэхдээ жоох хүйтэн байна. Яг ингээд Монголд харж байгаа шиг тийм тэмээг ингээд дан амтэн гэдэг талаас нь одоо гадны улсууд одоо юу гэдэг мах сүү гэдэг талаас нь хардаг бол Монголд бол тэмээ ингээд амьдралынх нэг хэсэг болсон. Тэмээтэй холбоотой соёл бүхэл бүтэн амьдрал байна. Энэ одоо тэмээг уралдуулж байгаа тэмээг ингээд ачаа усаар ашиглаж байна. Энэ бүх арга хэмжээг одоо дан австрал гэлтгүү дэлхийд дахин танилцуулж дэлхийд дахины хүмүүс одоо үзүүл харлахыг хичээх болно. Энэ бол одоо танигдаж мэдэх хэрэгтэй чухал зүйл юм аа. An all culture of Mongolia, I think that is amazing. За манай өнөө амх удаа ирж байгаа гэсэн. Тэгээд барууны орны хувьд бол ийм уламжлал тэмээтэй холбоотой, тэмээ нүүдэлсэн ахуйтай холбоотой энэ соёл бол ингээд бараг алдагдсан байгаа. Тэр зүйлийг одоо энэ Монголд одоо харж тэр зүйл ингээд чинэлэг одоо хадгалагдж зүйлсээс өнөхөр айхтай байна. Тэгээд энэ зүйлийг одоо юу гэдэг ингэж энэ хадгалагдсан соёлыг бусад түгээхэд бол Монгол бас илүү олон хүнд илүү олон усад үү талгаан дээр илүү олон усаас сурчлах нь одоо зөв ишний шаардлагатай байгаа. Тэгж өжөж тэр мартагдсан алдагдсан тэр соёлыг одоо хүмүүс харах боломжтой болно. Тэг үнэхээр гайхалтай соёлтой үнэхээр гайхалтай юм те улс юм аа гинэ. Thank you so much man. Welcome to Mongolia. Welcome to Shagobi. Өмнгийн шаргал говь нутгийн зон олны бахархалт баяр болж чадсан Түмэн Тэмээний баярыг дотоод гадаадын жуулчд, тэмээчд, аялагч, сурвалжлагчд олноороо зарин ирж үзэж сонирхон оролцож байгаа нь зочид төлөөлөгчдийн тоо жил ирэх тутам нэмэгдэж байгааг харуулж байна. Тэмээний баярт оролцогчд жуулчд тэмээ унах, тэмээтэй парадад жагсах зэргээр наадмыг зөвхөн үзэх биш, өөрсдөө оролцож баяр хөөр дүүрэн байгаа нь ажиглагдсан юм. Мөн баярын үеэр говийн эзэн хотч банхар төслийн багийнхан Өмнөгов аймгийн шилдэг банхар нохтыг шалгаруулах үзүүлэх тоглолт зохион байгуулж нохоо сонирхогчдод олноороо оролцож үзэж сонирхлоо. Тэмцээн уралдаан маань бол одоо тухайн үйлдвэрийн хөгжилд хамгийн том хувь нэмрээ оруулдаг юм байгаа. А одоо өнөөдрийн тэмцээнд бол бид нар яг хөдөө орон нутгаар яг
одоо байгаль дээр нэрэд энэ тэмцээн зохиож байгаа нь айгүй онцлог те. Тэгээд малчин ард хүмүүс маань бол зүгээр л нохог одоо ингээл энэ айгүй бүр хар багаас нь дэжээсэй гээл тэгээд сайн те. А гэтэл тухайн нохоо маань үндэсний бахархал а Монгол түмэн одоо мал аж ахуйн нүүдэлчин соёлыг өргөжлөөд байгаа. Монгол банкар маань бүх цаг үеийг хамт туулж ирсэн учраас бид нар айгүй чухалчилж авч байна. Гэхдээ баярын бас нэг онцлог үзүүлбэрүүдийн нэг багш байна те. Тэгээд бидний хамгийн түрүүнд сонгосон аймаг болохоор Өмнө Говь аймгийн одоо яг энэ яагаад гэхээр одоо ирүүс малчтын зөрчилдөөнийг арилгах үүднээс эхлээд энэ аймгийг сонгосон. За өнөөдөр одоо манай ажилч чангүй Говь нутгийн одоо зон олны маань бас өвлийн одоо баяр. За мөн дээрэс нь одоо Монголын одоо аялал жуулчлалын холбооны одоо бас хамгийн анхны одоо өвлийн ивент болгож ингэж энэ жил хийж байгаа одоо энэ Түмэн Түмэний баяр гэсэн энэ баярын арга хэмжээнд оролцсон. Монгол нохой, Монгол банкрын энэ одоо бас цусыг за Монгол банкрыг одоо бас үржүүлэх, оршруулахад одоо бас энэ манай одоо бас Монгол банкар судлалын холбоо за мөн Өмнө Говь аймагт одоо 2-3 энэ Монгол банкны үржүүлгийн газрууд бол маш их идэвхтэй ажиллаж байгаа. Тэгээд энэний өчөр бид нар бол одоо бас өнөөдөр парадд оролцлоо. Энэ удаагийн нохойны хувьд бол миний нохой бол одоо бас нэг насд хүрж байгаа юм залуу гөлгөн нохой. Тэгээд манай нохой бас нэлээд биерхүү. Тэгээд энэ жуулчд бас их сонирхож байна. Энэ жилийн Түмэн Тэмээний баярын өдрүүдэд зохион байгуулагдсан арга хэмжээний нэг нь Өмнгийн говийн өв соёл, эртний нүүдэлчд ба эзэнт гүрний язгууртнууд. За Тэмээний баярын өрөөнд бол олон арга хэмжээ болж байна. За нэг нь бол энэ одоо манай Монголын урдаа ирдэг археологчт маань нэгэн илрүүлсэн гурван төс сумын тост, гоёот. За энэ уул нуруудаас олдсон одоо энэ хадны зураг дурсгалууд байна. За зөвхөн нэг сумаас 3 сумаас ихтэл 8600 гаруй энэ ховор нандин юм хадны зураг олдсон. За жил болгоом Өмнө Говь аймаг бол төсөв дээрээ яг энэ төрлийн судалгааны ажил зориул төсөв тавьж явдаг. За 2024 онд бол ноён Сэврийн орчим сумдын уул нуруудыг бол энэ судалгааны ажил үргэлжлэе явна. Тэгэхээр энэ дурсгалт одоо зургууд бол тоо нь бол нэмэгдээ явах хаа. Тэгэхээр одоо бол улстан бол Өмнө Говь аймаг ингээ нэг 14-15 мянган юм хадны зураг дурсгалт газар тавиулж байна гэсэн. Тус үзэсгэлэнг Өмнө Говь аймгийн засаг даргын тамгын газрын захиалгаар Монгол улсын их сургуулийн түүх археологийн тэнхмийн судлаачид хайгуул судалгааг хийж инхөө баримтжуулан уг үзэсгэлэнг дэлгэжээ. За мөн одоо ялангуяа одоо энэ гурван төс сумын нутгаас бол одоо Монголын эзэнт гүрний үед холбогдох Морьтон Баатарын дүрстэл бол одоо хайрцан гоох одоо жишээлхэн бол яг тэнд бол одоо Гоёт баг за Баясхагийн нутгаас илэрсэн Морьтон Баатруудын дүрслэлүүдийг за буюу Тосбагийн нутгаас илэрсэн Морьтон Баатруудын дүрслэлийг бол тодорхой харж байна. За ерөнхийдөө бол одоо хадны зургийн тогтцсон бол одоо уулын одоо үргэлжилсэн одоо ханан хад болоод уулын ингэр бил орчмын орол бол одоо хадны зураг бол хамгийн их. За харин одоо Гоёт багийн нутгаас бол мөн одоо сул юм жижиг хаднууд дээр бас хадны зургийн дурсгал бас нилээдгүү их таарлцсан. За эдгээр зургууд гарахад бол маш сонирхолтой байна. За би өмнө нь болохоор Баянгар аймагуудад бас ингээ яг хадны зургуудыг бол бас ингэж үзчихсэн. Өмнө Говь аймагт бол анх удаага ирсэн. За тэгээд харахад бол маш гайхалтай байна. Өвөл ирж байгаа бас анхны тохиолдол. Тэгээ энэгээр маш одоо шинэ туршлага болж байна надад гэж. За би бол хувийн хувьд бол маш их түүх сонирхдаг. За тэгээ өнгөрсөн жил болохоро залуу судлаачтай хамт одоо Institute of Paleontology of Mongolia буюу Монголын одоо динозавр судлах төв гэж байдаг. Энд бол бас ингээд сайн дурын ажилтнаар ажиллаж залуу судлаачтай бас ингээд хамт ажиллаж байсан. За тэгээ хувийн хувьд бол маш их юм сонирхолтой учраас ингээд дахирсэндээ маш их баяртай байна гэж. За Америк нэгдсэн улсын Лас Вегас хотоос бол ирсэн. За тэгээ Америкт бас юм хадны зургууд бол байдаг. А гэхдээ нэг ихэвчлэн хүн төрслөгцсөн байдаг. А энд болохоор төлхөө амтэн төрслөгцсөн байна. Тэгэхээр би ингэж хоёр өөр орны соёлыг ингэж харьцуулж байгаа даа надад бас их юм сонирхолтой байна гэж хэлж байна. Мэдлэх хүндлэх ёс хөөргний өв соёлын үзэсгэлэнг зохион байгуулж олонний хүртээл болгосон юм.
үзэгсэлэнд 18-аас 21-р зуунд хамаарах удам дамжсан урчуудын уралсан 90 гаруй хөөрг, шин цагийн урлаачдын 50 гаруй хаш, чүнчиг норов, гартаам зэрэг байгалийн өвөрмөц дахин давтагдшгүй тогтоц ур хийц бүхий эрдний чулуун хөөрг, гэрэл зургийн үзэгсэлэн гарч ирсэн үзэгчдийн мэлмиг мялаалаа. Хашиний босгон дээр төмөн төмөний баяр маань энэ жил болж байгаатай холбогдуулаад энэ мэндлэг хүндлэг бас хөөргний өв соёл гэдэг үсгэлэн зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ үсгэлэнд бол манай говь нутагт байгаа иргэдийн маань яг гар дээр өөртөө өнөөдөр ингэж идэлж хэрэгж байгаа 18 дугаар 100-аас эхлээд одоо дээдл нь бараг 6 үе дамжсан одоо 21-р 100 хүртэл ах юм үх түүхтэй яг иргэдийн гар дээр 90 гарын хөөрг тавигдчих дэлгэцсэн байгаа. За дээрэс нь бол манай аймгийн 11 урлаач, манай Өмнөгов аймаг бол өөрөө Монгол улсын хэмжээнд одоо хөөрг урлаачаараа тэргүүлдэг хамгийн олон хөөрг урлаачтай, хамгийн олон хөөргийг одоо бүтээсэн ийм аймаг байгаа. Тэгэхээр өнөөдрийн яг энэ үсгэлэнд бол Өмнөгов аймгийн одоо 11 урлаачийн 50 гарын хөөрг мөн дэлгэдээд байгаа маа. Ингээд нэг 100-150-аад хөөрг өнөөдөр энэ үсгэлэнд маань дэлгэгдэж энэ ард иргэдтэй энэ гурван одоо төм төмөний байр арга хэмжээд ирсэн нийт үзэгчтэй бол талиулагдчих байна. Хөөрг бол монголчуудын мөнлөх хүндлэх ёсны одоо гол хэрэглүүр. За эм санааны бэлэгдэл одоо буян ишгийн одоо бэлэгдэл гэж үздэг юм аа. За монголчууд эрт дээр үеэс хөөргийг хэрэглэхдээ одоо аав өвөөгийнхөө хөөргийг өвд өмжмдэн гэр бүлийн үнэт өв болгон хэрэглэж ирсэн байна. За манай аймаг бол цагаан шүр гэдэг ийм сайхан байгалийн чулуу гар хөөрг хийдэг хөөрг урлаачтай олонтой. Одоо аймагта хамгийн олон урлаачтай хөөрг урлаачтай ийм аймаг аа. За цагаан шүрэн чулуу бол манай аймагт л ганц байдаг. Өөр аймагт байдаггүй. Сэлбэр ур нарийн сайн ордог. Өнгөлгөө сайн авдаг ийм чулуу байгаа. За энэ чулууг одоо уран бүтээлчд маань улс аймаг улс орон даяар болон төв дэлхийн даяар ингэж Өмнөгов аймгийнхаа брэнд болгож ингэж үйлдвэрлэж ирж үйлдвэрлэж байна. Өнөөдөр ч бас өнөөдөр өөрийнхөө адийн бүлгийн малчин төмөнтэйгээ Өмнөговын 16 төмөнтэй найрд оролцоод сэтгэл өндөр байгаа. Өмнөгов аймгийнх нь одоо 16 төмөнийх нь өвдөж шиг найр өндөр амжилттай байх болтугай. Баярын хүрээнд зохион байгуулагдсан уралдаануудад шилдэг шилмэл буурын уралдааны тэргүүн байрт Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсэн ус багийн малчин Амар Баясгалангийн Хүрэн буур, Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсэн ус багийн малчин Ганбатын Хүрэн инг хурдллаа. Харин Тэмээтэй сайхан хосын тэргүүн байрт Хан Хонгор сумын Мандах багийн малчин Баянтөр Алтан Зулнаар орсон бол Хурдан Атан Тэмээний уралдааны төрөнд Өмнөгов аймгийн Баян Далай сумын уяач Мөнх Баяны Хөх Ат, Тайлаг Тэмээний тэргүүнд Өмнөгов аймгийн Баян Овоо сумын уяач Сайн Баярын Шар хурдалсан юм. Мөн Торон буюу хоёр настай Тэмээний уралдааны нэгт Өмнөгов аймгийн Баян Далай сумын уяач Мөнх Баяны Улаан хурдалж Тэмээчин олныг огшоож үзэгч түмнийг баясглаа. Тэмээний баярт оролцож байгаа тэмээчдийн хурд авхаалж самбаг шалгадаг 4 харьцах 500 метрийн пайз дамжуулах тэмээтэй бөөхөн уралдааны тэргүүн байрт Өмнөгов аймгийн Баян Далай сумын баг тэргүүлснээр тэмээн бөөхөн өндөрлөж тэмээн поло уралдаанд 3 аймгийн 18 баг оролцсноос тэргүүн байрт Өмнөгов аймгийн Булган сумын баг шалгарсан юм. Нүүдэлчдийн тэмээний соёлыг хадгалан үлдэх, дэлхийд ховордож байгаа хоёр бүхт тэмээг хайрлан хамгаалах, тэмээ уяач малчтад урам өгч, тэмээний сүргээ өсгөхөд өөр өөрсдийн хувь нэмрээ ийхүү оруулж баярлаа. Эрх мэдээч та бүхэнд UBS телевизийн сурвалжлах баг Өмнөгов аймгийн 70 задгад холно 16 төмөн тэмээний баяр дээрээс нэвтрүүлэг бэлтгэн хүргэлээ. Тэмээний соёл уламжлалыг түгээн дэлгэрүүлж хүүхэд залуустай таниулсан сурвалжлах төмөн тэмээний баярын арга хэмжээнээс бэлтгэн сурвалж
амжилтыг үзэгч та бүхэн хүлээн авч үзлээ. Хамтдаа ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Ийхүү говьчуудын эрен дамжсан их түүхэ хүүрнэх Тэнгэр нутгийнхаа чимэг болсон Тэмэн сүргийн 16 түмэд хүрсэн баярыг сурвалжлахаар UBS телевизийн нэвтрүүлгийн баг өмнгийн шаргал говийг зорьсон юм. Тэмэнд түшгэлсэн соёл, уламжлал, аялал, спорт гэд хол ойрын гизтийн мэлмиг баясгасан Түмэн Тэмэний баярыг Өмнө говь аймгийн 70 задхад хотноо 25 дахь жилдээ өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Үүгээрээ тэд эх орноо дэлхийд таниулахад хувь нэмрээ оруулж хүйтэн салхи хацар эсгсэн өвлийн жавартай өдрүүдэд цаг нар ивээсэн даарах уйдах завгүй 3 өдрийг тэмээ тэмээчдэрэ бахархан бас гайхуулан үдлээ.